За баярлалаа. Тэгэхээр бас би бас нэг санал нэг 2 3 асуултыг асуугаад явах гэсэн. Ер нь бол улс орны маань ирээдүй бол бас залуучуудаас маань өрөөхтэйс маань бол хамаарна. Тэгэхээр бол өнөөдөр залуучууд маань хэрэг их оронч байна, хэрэг хариуцлагатай байна. Залуучууд маань хэрэг бүтээл санаашигтай байна. Тэгж байж бол тухайн улс орны ирээдүй бол гэрэлтэй гээтэй байна гэдэг нь бол ойлгомжтой. Тэгэхээр бид нар яг одоогоос сарын өмнө 5 сарын 18-нд болсон залуучуудын хөгжлийг дэмжих тухай хууль гэдэг бол хуулийг одоо бас босруулж батлуулсан байгаа. Энэ хуулийн дээр бол энэ суур үзэл санаанууд бол бүгд орцсон байгаа. Залуучуудыг хэрхэн их оронч байлгах уу, хариуцлагатай байлгах уу, хэрхэн хүн болгож төлөвшүүлэх үү гэдэг хүн босруулах хүмүүжтэй холбоотой асуудлуудыг оруулсан. Дээр нь босруулын яамтай хамтарч бол тусгай хөтөлбөр гаргаж босруулж хэрэгжүүлэхээр бол оруулсан байгаа. Та энэ дээр бол онцгой бас анхаарч улс орныхоо ирээдүй болсон залуучуудын төлөө тодорхой хүн болгож төлөвшүүлэхэд бас анхаарч ажиллаарай гэдэг сандыг бол нэгдүгээр хэлэх гээд байгаа. За хоёрдугаар өнөөдөр ерэн зүгээр би танаас нэг тодруулах чадвар зүйл өнөөдрийн боловсролын тухай хууль болоод энэ шинжлэх ухааны технологийн тухай хууль хоёрын хоорондын энэ уялдаа холбоо маань ер нь хэрхэн явж байгаа юм бэ? Өнөөдрийн шинжлэх ухааны салбарын маань хөгжил дэвшил ер нь ямар түвшинд яваад байна? Хөгжиж чинь үү, хөгжиж чинь үү, хөгжихгүй байгаа гэдэг нь дэвшиж чинь үү, дээшилж чинь үү? За ерэн зүгээр энэ бүх салбартын шинжлэх ухааны салбарын оролцоо инновац ер нь орхигдоод байгаа асуудал бол нийтлэг байгаа. Бид нар өнөөдөр шинжлэх ухааны мэдлэг тулгуурлаж байж тухайн салбарыг хөгжүүлэх бол бодлого маань бол гарч ирнэ. Техник технологийн дэвшлийг гаргаж ирж байж тухайн дээр шинэ бүтээл одоо инновацыг нэвтрүүлж байж за ингэж үйлдвэрлэлд одоо тэр тухайн шинэ технологийн инновац нэвтрүүлж байж бол тухайн салбар бол хөгждөг. Энэ асуудал яагаад орхигдоод байна вэ? Салбар болгоны доор бол одоо зөвхөн миний харж байгаагаар шинжлэх ухааны салбар маань бол дагаж хөгжих хэрэгтэй байгаад байдаг. Өнөөдөр бид нар шинжлэх ухаангүйгээр хөгжил дэвшил тухайн тэр одоо үйлдвэрлэлийн үр ашгийг бол ярих боломжгүй. Та өөрөө бол шинжлэх ухааны салбарт ажиллаж исэн энэ асуудыг бол нарийн сайн мэдэх хэрэгтэй хүн байгаад байгаа. Тэгэхээр энэ асуудлыг ер нь бид нар одоо яаж хэрэгжлэх ёстой юм бэ? Одоогийн бүтэц тогтолцоогоор шинжлэх ухааны байгууллагууд бүгдөө боловсрол соёлын шинжлэх ухааны харьанд байгаад байдаг. Энэ зөв юм уу, буруу юм уу? Бодит байдал дээр уг нь шинжлэх ухааны үйлдвэрлэл хоёр салаад явцсан байгаад байдаг. Энэ асуудлыг ер нь цаашид бид нар яах ёстой вэ? Та энэ дээр тодорхой шинжил бодлогыг одоос хийж чадах уу? Тогтолцооны өөрчлөлтийг хийж чадах уу? Энийг ер нь яаж шинжлэх ухааны салбаруудыг хүрээлэнгүүд дэмжиж гэж бодож байна вэ? Ер нь зүгээр альц салбар дээр ирсэн. Зүгээр уул уурхай дээр хэд бол бид нар уул уурхай дээр тухайн тэр ашигт малтлын бүтээгдэхүүн гэдэг юм уу түүхий дээр бид нар мэдлэг шингээвэл илүү үнцэнтэй болно. Нүүрсийг түүхийгээр нь зөөгөөд баймааргүй байгаад байна. Нүүрс байна уу, төмрийн үдр байна уу, энэ бол тухайн тэр бүтээгдэхүүнийг нь баяжуулаад угаагаад гэдэг юм уу мэдлэг шингээгээд гадагш нь бол бид нар гаргадаг байх ёстой гэдэг асуудал байна. Тэгэхээр би бол уул уурхай салбарч тэр хөдөө аж ахуйн салбарч тэр эрүүл мэндийн салбарч тэр энэ шинжлэх ухааны салбарын оролцоо бол маш чухал байгаад байна. Тухайн тэр салбарын хөгжил дэвшилт бол энэ шиг одоо чухал зүйл бол байхгүй байна гэдгийг бол би хэлэх гээд байгаа. Тэгэхээр энэ талаас нь бол та бас нэгд анхаарч ажиллаарай гэдгийг бас хэлэх байна. За хоёрдугаар нь орон дахь ажилч хөдөө орон дахьт байгаа багш нарын маань бас хөтөлбөрийн үнэлэмжийн асууд бас нэлээ хүндхэн байгаад байдаг. Боловсролын үр дэмжийг нэмэгдүүлэх чиглэлээр бас манай боловсролын хуулинда бид нар тодорхой өөрчлөлт шинжилтийг бол бас хийх зайлшгүй шаардлага байна уу гэж хараад байдаг. За боловсрол ер нь зөвхөн нийтлэг боловсролын салбарт ажиллаж байгаа багш нарын маань ярьж байгаа асуудлууд бол ерөнхий боловсролын сургуульд ажиллаж байгаа багш нар бол тухайн тэр хүүхдтэй ажиллаагүй цаг хугацаанд гэдэг юм уу удирдлын амралтын хугацаанд одоо бид нар цалингүй сул зогсдог. Ажил хөдөлмөр эрхлээгүй хүн шиг болдог, тийм. Энэ асуудлыг та нар маань бас нэг хуулийн гажуудлыг цоорхог бас нэг янзалж өгөөч ээ. Цэгцэлж өгөөч гэдэг асуудлыг бол хүнд тавиад байдаг. Тэрэн дээр бол та бас нэг анхаарч үзээрэй гэж хэлэх гээд байгаа. Дээрээс нь цэцэрлэгийн багш нартай холбоотой асуудал байгаа. Цэцэрлэгийн багш нар бол илүү цагийн үлсийг бол олох хууль гэсэн зохицуулт нь бол одоогор бол байхгүй байгаа юм аа. Гэтэл тэд нар маань бол одоо хүүхдүүдээ авах гээд өглөө 7 цагаас ажилладаг. За эцэгх нь хүүхдүүдээ авах гэж оройтсоор айл бараг 7 8 өргөдөг. Ингээд нийтдээ бол өдөртөө 3-4 цаг илүү цаг ажилладаг. Тэгтэл бол тэрэн дээр тодорхой илүү цагийн хөдөлмөрийн үлс олгож байгаа асуудал бол байдаггүй юм аа. Тэгэхээр за Гамбал гэж шүүн. Санлаг гэдэг